Аа, ирж байна. Монгол Гуанзны хоол хамгийн гоё найзуудаа. Дотор нь зэсэн. Исландд байдаг ганцхан монгол хүн. Монголд айгүй үнэтэй идэв шүү. Сайн байна уу? Та хаана байгаагаа хэлж өгөөч. Би Heathrow Airport дээр. Юу хийж яваа юм? Ээж хоёрыг тусч байна, ээж хоёр ирж байгаа. Тэгэл уул нь Heathrow руу манайх аймар амархан Piccadilly-гаар ингээд дүнг гэл ирчдэг байхгүй. Тэгээд энэ weekend яг Piccadilly засвартай болж таарад бид хоёр баахан дамжиж ирлээ, ядарчлаа. Одоо буцахдаа дүнг гэж суучихгүй. Одоо буцахдаа Uber дэл гэж бодож байна гадаанаас. Ээж хоёрыг ирсэн чинь бороо орж морох гээд жоохон хүйтэрч мүтрэх гээд бүрхэг бүүдгэр Лондон үзүүлэх гэж байна. Уг нь нартай байсан чинь. Хүмүүс тэгсэн гэсэн Лондонгоор юу вэ гэхээр бүрхэг тэнгэр бөөн гом гэдэг хичээлдэг гэсэн. Чамайг ингээл цаашаа хараад зогсож байгаа чи ямар дуу дэвсэх вэ? Тэр нь ээжийн талаар дуу байдаг үлээ. Алсад суугаа ээжимээ. За цаашаараа зогсож тэрийг дэвсэж. Аа, ирж байна. Хөөй. Нэлээ би ээжээс юм наа. За сайн явж ирсэн үү? За явцгаая. За явцгаая. За Монголоос Ирсэн юмнууд үзэл. Монголоос ирсэн юмнууд үзүүлье. Unboxing бол биш. За. Монголоос уурын эндүү ирсэн байна. За хутлаа. Гоё юм юу гэж гоё юм хэлнэ. Нүүрний маск. Энд чинь аймар үнэтэй байдаг байхгүй юу? Ааруул. Ааруул биш юм нэг. Юу штэ? Арт Nature Republic гэнэ. Ийм их ирсэн. Энд чинь ширхэг нь 3 5 паунд. Ундаанаар захиалахаар уу? Тийм. Энэ дотор юу харах уу? За. Одоо энэ unboxing. За. За. Бурам. Бурам гэж мэдэх үү? Аа нөө борц хийх гэж юу гэдэг. Биш ээ. Борц бурам ондоо хоёр. Чихэр. Аа, үндсэн чихэр гэж юу? Энэ ташуур авчирсан. Аль ташуур авах хэрэгтэй гэнэ. Аавынхаа тэр эрхийг аваад өг. Манай эмээ надад эрх өгч явуулсан байна. Ингээд гаранда зүүдэг. За тийм цамц Гаранда зүг. За өмсөөд үзүүлчих. Цамц байхгүй хөглөөд байсан. Наадмаар. тий нэг сайн нэг цагаан сараар цамцгүй байсан биз дээ. Тэгсэн. Тий. Надад ийм гоё ханлаад ирсэн. Ой. Наа чи хэн юм гэсэн? Чингис хаан. Муу юм шүүхний юм шүү. 1162-оос 1227 гэсэн тэр нь юу юм? Наа чи юу гэсэн үг юм? Хэзээ төрсөн хэзээ өгсөн. Гоё. Тамхи байна. Өө энэ надад аймар гоё таалагдсан. Энэ энийг хараа. Гэжсэн аа. Архи за юу. Аймар хөөрхөн. Шаазан дээр үеийн юмд хийцэн. Шим ярих. Шим ярих. Энэ Эрдэнэт үйлдвэр гэсэн байлээ. Эрдэнэтийн брэнд юм шиг байл. Тийм байлаа. Тэ Эрдэнэт гэсэн юм. Энэ дээр Эрдэнэт үйлдвэр гэж. Ү тийм үү? Тийм. Тийм байна. Эрдэнэт үйлдвэр архи өгдөг болсон юм уу? Тэгэл бичсэн л биш үү. Тэгээ Эрдэнэтийн зураг байгаас энэ дээр нь чи харуулаач. Тийм Өндөрлөг бэ. өндөрлөгийн Oh my зураг байгаас. Монгол Улсын оюуны өмчийн засгийн газраар баталгаажуулсан юм. Тийм. Oh my God. Энэ дээр Эрдэнэтийн зурагтай тэгээд юу гэж бичсэн? Монгол уламжлалт шимийн архи. Одоо нөгөө нэг гадаад байгаа монголчууд ихэвчлэн юм уу Чингис Мингис авдаг байхаа болиод нэг шигүүдэрээ мэри юм уу энэ минь гээд нэг тийм юу Шимийн архин. шимийн архинууд арай онц сонирхолтой. Арай нэг чамин. Тийм. Тэгэхээр ийм гоё ийм авчирч өгсөн. Үе манай гэрчүүд хамгийн юм задлаад аймшиг юм болоор таадаг юм шүү дээ. За яах. Надаас энэ ноолоор ирсэн. Надад дандаа хар саарл яг энэ ноолоор өнгөтэй ноолоор байдаг юм байлаа. Тэгээд ээж доллар өнгөтэй доллар авчирсан байлээ. Миний энэ юу бас хөөрхөн байгаа. Унлаа. Би энийг гоё дээлэн дээрээ ингээд өмснө. Ингээд. Монголд аймар хөөрхөн хөөрхөн юмнууд хийдэг болчих. Энэ ингээд юу вэ? Хил хусагч. Тэгээд дотор нь тэр нь зэсэн. Аймар хөөрхөн. Зэсэн хил хусагч. Тэгснээ бас нэг зэсэн аяга байсан шүү дээ. Өө тийм энэ тэр аяга хэвээр аймар гоё байсан. Зүг зүгээр аяга шиг харагдаад тэгсэн чинь дотор нь зэсэн. Усаа хийгээд өглөө уугаад гоё эрдэстэй болсон. Энэ бас Эрдэнэтийнх байна гэж байх уу? Үгүй арайгүй л үү. Арайгүй л гэдэг тийм. Ноолоор хөнжил. Хүн ямар хүлээн. Гоё ноолоор хөнжил. Тэгээ ийм бас гоё нөгөө юу нөгөө энэ айгу хөөрхөн байгаа шүү дээ. Ингээд нөгөө дотор нь ингээд лаа хийгээ гоё гэрэлтдэг Монгол гэр. Бид хоёр бас хөзөр. Хөзөр нь бас юм Монгол. Дотроо гоё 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 зургнуудтай юм. Тэгээд ийм юу байсан? Эдгээр нь болохоор юуны тэр. Бид хоёроос манай найзын хурим болох гээд бэлэг загцаан. Энэ ийм гоё чамин нөгөө нэг юунд туураа явуулдаг. Ширээний ингээд нөгөө гоё голоор нь явуулдаг. Гоё ширээ засчаад ингээ яваад. Гэхдээ заавалч гоё Монгол гэхээргүй гоё хүн бэлгэнд өгөхөөр гоё юм байна те. Тийм ээ. Тэгээд ялгууны алчууруудаа яцсан уу? Ингээд ялгууны алчууруудаа яцсан уу гэж. Ийм гоё хүнд чамин. Анукад. За дараагийн ээлжинд нэч. Юу гэдэг билээ? Сангийн байвар. Сангийн байвар дотроо үнс үнсээтэй байгаа. Үнс юм уу? Тий. Үнсийн залуус. Тэгээд энд юунууд байлаа? Үнсүүлдэг хөм шахмал хомоол. Энэ чинь айгуу тийм боловсролцсон Гоё юм юу юм бэлээ штэ. Нөгөө хил мил дээр юу юм инээ тэрээгээд яагаад авахгүй ингээд цавлцсан болохоор уу яана. Гэр мөртөө үнэртүүлэхэд би яасан эвгүй задалж байна. Өө ингээд би ингээд бэлдсэн, тэгээд энэ дээр нь тавиад асаагаад тэг явах юм бэл. Тэг явах юм бэл. Хомоол. Гоё гоё юмнуудтай боллоо. За за. Ядаргаас өөрийн үзүүлэх үү? Бас дахиад ийм гоё маск. Маскан дээр байна штэ. За тэгэл бараг болж шиг байна дөө. Зөндөө гоё юмнууд ирсэн байна. Баярлалаа, баяртай. Тооцолцоо. А ийм хөөрхөн юм бас би тийм байл штэ. Салфеткаа тавиад ингээ ширээн дээр гоё. Саний нөгөө нэг хөсөгийнхөө юуг тавиад тэгээ ингээ дээгүүр нь гоё юмнууд тавиад тэгээ ширээ засахаар айгуу гоё чанаа. За за. За болсон ба. Энэ би ээж аав ирсэн. Тэгээд ээж аав хоёрыг тосгох гэж Пикаделли тэрийг үзчихин те Пикаделли хаагдцсан. Тэгээ өнөөдөр ажилдаа явсан. Тэгээ Нами Исландаас Исландыг чинь монголоор юу гэх юм? Исландыг Исланд гэх юм уу? Айсландыг Исланд гэдэг. Тийм үү. Айсландыг Исланд. Исланд гэдэг үү нэрнгээс. тий. Тэр нөгөө нэг ногоон биш шүү. Гренланд нь биш нөгөөх нь. Аа. Тэгээд бид намайг ажиллаж байсан E-Talk гэдэг. Тэгээ хэдүүлээ ер нь яах вэ гэхээр E-Talk яваалаа гэдэг. Үүний юмцтай үйлчилгээ сайтай амт нь гоё. Тэгээ сонголттой. Бид хоёрт ийм гоё юм авчирсан байна. Баярт ийм гоё хөргөчний наалт тэгээд ийм гоё шоколад авчирсан байна. Би суши идэх гэж явж байгаа харин бэлэгтэй авч тийм ээ. Хоол харсан Ану баярлалаа байна. Хоол руугаа дайрал. Тэгээ Монгол Гуанзанд ороод яасан гинэ? Монгол Гуанзны хоол хамгийн гоё найзуудаа. Сэт хоолыг та нар мэднэ дээ, ногоотой шөлтэй тэгснээ тефтэл ч юм уу цөөвн ч юм уу. За би бол тефтэлтэй авч идэв. Ногоотой шөл тефтэл тэгээ салаад сүүтэй заяа тэр шиг гайхамшиг үгүй. Нийс салат юм уу? Нийс салааттай. Зуунгийн салааттай. Заримдаа бүр байцааны салааттай. For her. Ah, for her. Yeah. Yeah, E-Tokyo орох үргэлж зөв сонголт байдаг. Тий. Гэртээ харих E-Tokyo орох хамгийн зөв зам. Аа. За таны бентонд юу юу байна да? За одоо хоолоо танилцуулъя. Би болохоор гахааны мах шүү дээ, тонкацу ч. Тийм ээ. Гахааны шарсан мах авсан байна. Тэгээ суши ирсэн байна. Тэгээд дүүфү байна. Тэгээд ногооны салаад. Энэ ногооны салаадаа юугаар амталдаг бэ? Энэ гашуу юу юм бэ? Өмнө нь шүү дээ. Тэгээ энэ их гоё амттай. За энэ сушигээ энэ хүн тайлбарлаа. Энэ чинь Hokkaido roll биш, энэ чинь Hokkaido roll, энэ чинь болохоор Hyper roll. Hyper roll. Энэ тунатай юу? Салмонтай юу? Ямар Salmonтай. Авокадотой. Амсаад үзүүлчих. Энэ хоёр хоёулаа salmonтай. Энэ салмон жөө бахан Тэгээд энэ чи prawn tempura-га энэ бүр аймар гоё. Энэ Монголд аягүй үнэтэй байдаг шүү. Энэ чи Монголд хэд хэдий? Энэ чи аймар үнэтэй, тэгээ аймар жижигхэн байдаг. Энэ чи аягүй гоё том. Fresh. Салмон бас ингээ Монголд бас нэг ресторанд байдаг байхгүй юу? Энэний талын тал дөрөвний нэг нь байдаг. Тэгэхээр энэ аймар гоё том. Тэгээ хэд хэдий? 27 мянга ч. Йой. Энэ загас ховор болохоор тэгж байгаа. Загас ховор болохоор аймар үнэтэй загас Монголд. Ингээд fresh. Салмон. Тунаа салмонаас илүү үнэтэй шүү. Тий. Тийм шүү дээ. Тунаа салмонаас илүү үнэтэй. Fresh тунаа. За, энэ 7 хоногийн ингээд бид хэд гоё намтай уулзаад Лондон ирсэн бид нь уулзаад явж байна. Тэгээд буцаад Исланд руугаа ажил руугаа явна. Исландд ажилд юу зуучлаа шүү гэж. Исландд байдаг ганцхан монгол хүн. Тийм ганцаараа л ах шиг байлаа. Гудамжаар явахад хүн байх. Исландын монголчуудын холбоо молбоо үүсгээ тэндхийн community Ах байгаа байхгүй юу? Баян Facebook дээр нь ингээд юм постолдог заяа. Юу Исландын бас Facebook юм уу? Нэг Facebook дээр ганцхан ах л байгаа. Тэгээ тэр ах байнга л юм пост. Хоёр ах нийлээд Адууны Хоёр нийлээд групп нээхгүй юу? Аа. Исланд дахь Би монголчуудын групп. найгаа нэг өөр хүн байх. Аа ёо хоёр суугаад мөнгөтэй очиж гэх гэж байгаа болоо гэж бодлоо. Юу тийм чи групп нээгээд гэж авдаг гэсэн ёо. Тэгэл болоод өө. За хэдүүл ямаа эцгээ юу өсөж чинь. Одоо ирнэ штэ.